За, hello guys, тэгээ өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ миний inventory-нд байсан бүх одоо case үүдийг задлсан байгаа. За, тэгээ юу унсныг хэдүүлээ бичлэгэндээ ороод харцгаая. За, акта ороод ирсэн байна. За, тэгээ дөрөв тэггүй white team надад 400 gold өгөөд би тэгээд баах skin авсан байгаа. За, нэг нь бол up. За, нөгөөх нь sketch дра одоо 250 gold оор авсан. За, Finfal-ийн Astral Rift гинэ. А, Rift 30 gold. За, Blueprint авсан, Orochi авсан бас. Нэг 50 gold оор стикертэй хамт. За, Cash бол бас гоё skin лээ. Тэгээ авсан. За, White Ash. White Ash ч угаасаа тэгэл маргаан гүстэй тий. За, ийм одоо хитэн case байгаа юм бэ? За, ямар ч батны 20 case бол бат байгаа юм байна. За, тэгээд аз аз эхний case ээ задлаа. За. Эхнийх нь гоё эхэлт байна уу? Оо, Fiend, Fiend. Давуу, давуу бас болж байна. USB шар өнгө skin. За, дараачих нь, за, Fiend угаасаа унах юм байна өө. За, гурав дахь Blaster гинэ. Comos гимээ. Nice, nice. Good. Дөрөв дэх нь гээд байгаа ш. За, Torn гээд бас нэг common skin, гурав дахь дараалал common skin. What? Ямар азгүй байна хэдүүлээ. За, хэдүүлээ ч гэж би л юм да. Jungle. Дөрөв дараалаад common skin гарчлаа. What? Энэ одоо миний л тийм нэг азгүй л юм бах та. За, кир кирберс acid carbon, дахиад common. За, дахиад common гэж байхгүй л үдээ, тэр яг тэсэр зэглүүжиж. Яа. За, нэг гоё skin. Тоогоо алдчихлаа. Үгүй. Common skin ээр баг бөөлчих юм шүү дээ. Одоо энэ яг 10 дахь даралт уу? Torn. Ваа ёо, common хэдэн skin унаач юу вэ? Бүр тоогоо алдсан, алдсан. Нэг өлегтэй нэг гоё skin байхгүй юу? Манайха байхгүй л юм байна л да. Юу, хэдэн удаа дараалаад энэ ганц epic epic унгаая л да. Бараг 50 case задлж байгаа сте тий. За, 50, за, 30 30 case бол. Үгүй, энэ гоё skin унгаалт байхгүй юу? Йоо, юу? Яаж тэр worm-ыг унгаая юу? За, доороос хоёр дахьыг юу? Хэдэг дараалаад common гаач юу? What? Хүү, энэ ч баг тал нь common юм шүү. Йоо, за, тийм байлгүй дээ. Ашгүй дээ. Нэгтэй л хэдүүлээ. Нэх гоё ашиг машиг бол олохгүй байна өө. Master Tactical. За, ашгүй дээ, бас нэг rare. Унагаачлаа шүү дээ. За. За, нэг common унжны. Би энэ common-оор бол бөөлчих юм байна өө. Common-оор give хийд юм уу? Самурай. Энэ самурай ч гоё л доо. 5 7 хямдхан бас гоё. 5 7 унвал би бол зарахгүй. Энийг бол зүүрэн шууд. Дахиад common. За, common-оор give зарлах юм байна өө. За, сүүлэнгээ, за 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 за, ёндо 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 ёндо. What? What? Бүр what? За за, энэгээр craft хийсэ. Craft хийсэн шүү, guys. Craft, craft. Хүн амар гоё, нэг тийм нэг гоё үнэтэй бонус гэ унгаалт байна уу? Uncommon дээр ч ихтэй нэх унахгүй л ах л та. За, акр. Яа. Хитэл муу байна. Ямар ч skin авсангүй. Энэ зарим skin үүдийг хасахгүй л, энэ заримуд нь удахгүй нөө үнд орж магадгүй. Com skin үүд ч амар үнд ороод байгаа. Йоо, Pixel V2 гинэ. За, rare-үүдээр дарсан гэж үү? The find find. За, дахиад нэг ганцхан дутсан. За, авраарыг төвчээ. Карбон угнаал гэсэн чинь Deagle Ace гинэ. За, ер нь бол дуусаа юм байна. За за, манайха дөнгөж сая Тэкүү маа надаа 100 gold өгөө. Тэгээ яг 20 20% нь хасагдаа 89 gold орж ирсэн. За, хэдүүл энүүгээр одоо ямар skin авах уу? За, би постн дээр Тэкүү White-ыг одоо оруулсан байгаа. Тийшээ ороо, тэгээд like болон sub аа дараад өгчгүй те. Ийм мак байгаа. За, нэрээр нь бол хайчиж болно л доо. Тэр таслалыг нь тавихгүйгээр. За, хэдүүлээ 89 gold ондоо юу авах уу? Үри, үри, үри. Үрл гэж өгсөн байлгүй дээ те. За, G20, за, G22 дээр skin байгаа. За, USP дээр ч энэнийг USP гэж зараад авбал яадаг бол явитгартай юм байна. За, надаа Chameleon байгаа юм чи, за, гайгүй, ер нь бол дуртай л да. За, P350 дээр чи надаа skin байдгүй. Би ч гэтээ нэг P350 буудгүй л дээ. Энэ Ember Beard бас гоё л юм. Гэтэ бууддаг болохоор буудаг буунда. За, 57 хэдүүлээ дөнгөсөө ярьжсэн юу, Venom авчвал яа дий? Тэгээ Venom уул нь жоох үн өссөн л юм шиг байна л да. Йоо, бүр амар гоё харагч тий. Тийм нөх амар зураг мураг байхгүй мөртлөө, за, стикертэй нэр нь бол авбал зүгээр. Venom дээр бас стикер бол бас гайгүй харагдсан мөлий. За, тэр яа, тэр нэг нь арай сондгоо юу? За, энэ дөрөв баг хусчих юм байна да. За, өөр буунууд хай. За, Desert Eagle чи одоо надад хэрэггүй үстэй. Venator-ыг л авбал аав. За, Blossom ч уулан гоё л доо гэтээ. Жохон нэг надаа нэг жоох сонио харагдаад идэв. За, энэ 5 7 гэ хусах юм байна. За за. Хусуусан. За, стикер, дөрөв стикер зарагдаагүй үстэй. Зарагдааг байна. За, хусуус. Авсан guys, авсан гэж үү? За, одоо үлдсэн 39 gold он дээр юу авах уу? Тэрийг шийдье. За. За, надаа Макаров хэрэггүй. Famas хэрэггүй. Famas бараг хусах юм биш шүү. М Famas бараг хусалтуу, өсгөө бол өөр мөрсгөө авах уу? Бараг Famas хусалт өстэй те. За, Famas дээр ч одоо ямар skin байдیں۔ Тэр Feral, Feral нь ер нь бол Feral барихад бол урамтай л да. Гэтэ Feral дээр миний gold төрдгүй. За, ямар ч зэн Venom зүүчье. Яа, хоёр улаан skin тэй. Миний акч гоё хөгжиж явж гин да. Доошгоо энэ MP лидерч явах. Зэ. Feral, Feral дээр хэдүүлээ order тавьж бас болно. Order гэдэг нь өөрхөн байгаа gold ондоо ингээд request тавьчихна гэсэн үг. Энэ Retail ч бас бүр ил дээр чинь өмнөх event ийн өмнөх үлээ. Бас л 3 gold тай байсан шүү дээ. Үнэсч. За, энэ 39 132 шууд 50 гууд авахдахгүй л дээ ихтэй. За, хэдүүлээ training дотор за нөө нэг Тэку White-ийн өгсөн 400 gold-ыг туршиж үзье. За, Desert-ийг л яг уу террорын Desert-ийг л одоо зүүн талд харагдаж байна. Одоо авсан террор зүүдийг Desert-ийг л гоё дөрөв стикертэй. За, дараачих нь 57. Яа, 57 урамтай харагдаж, одоо энэ 57-гэр буудах юм байна. Eco round явахтаа ч юм уу, тий. Эхний раунд дээр бол тэгээ USP-г бууднаа. За, дараачих нь MP7. За, MP7 чинь би өөрхөн агуу би 400 gold-оор, тийм, 400 gold-оор авсан. За, Finfal. Энэ бол гоё skin л дээ. Маргаад байх юм байхгүй. Энэ бол угаасаа гоё skin. Энэ 30 30 gold-той гэдэг санагдаж байна. За. Дараачих нь M4A1. Энэ бол бас 400 gold-ных Winter Tail-ийн нөө нэг skin. Би цэнхэр ер нь бол өнгөнд бол дуртай болохоор энийг авсан. Гоё л доо. Би ер нь M4A1-ээр их буудаг. Ялангуяа B site-ыг хамгаалахдаа. Тэгээ А-гаараа бараг ер нь бол ихтэй M4 өвчт юм аа. За, AKR. За. AKR чин sketch 250 gold гэдэг байгаа шүү дээ. Бас дажгүй, дажгүй. Карбон яг уу карбон дуртай хүмүүстэй хэлэхэд sorry. Тэгээ карбоноос би үйдсэн байдаг байгаа. Бараг нэг жил тоглож уу. За, нэг жил жээр хөрөхгүй. Ямар ч нэг сар бол тоглосон тоглосон. За, энэ бол нилээд гоё skin л дээ. Sketch. Буудахад журамтай юм л. За, дараагийн буу. За, дараагийн буугаа сонгоё. За, дараа чинь өөр чинь ямар бовлаа? За, M40. А, M40-ох skin-ийг зүүхээ мартчихаа. Энэ skin гоё харагдаад хаар нас зүүцэн. За, зүүн талд одоо харагдж байгаа, тий. White Dash одоо уул нь бол авсан 400 gold-оор. Тэгээ зүүхээ мартчиж. За, AWP. За, AWP-ыг бол би өөрөө өмнөх AWP-аа тэгээ зараад, тэгээд энэ AWP-ыг авсан байгаа. Дөрөв стикертэй гэж нэг 70 90 мөр боллоо юу юу лээ. За. За, тэгээ бичлэг өнөрөө дууслаа, guys. Like болон subscribe дараад, за, тэгээд Tiku YT, тэгээ Akila-ыг sub дараарай. Bye, guys. Promise that you'll catch me.